Ой. Ой, Ой, тодоо хөөй. Одоо. сайн уу? Ой, тодоо. Чүстэй яагаад Юу байна өгшөө? Хин бэ? Танихгүй юм уу? Сайн уу? 10 жилийн чи ангийн болдоо харихгүй юм шүү дээ. Юу вэ? Сайн уу? Хүй ангийн дарга мөн үү? Чи хариу. Би л штэ яаж та. Яасан гэр мэрч шатсан юм уу? Яасан юм бэ? Юу ба? Нүүр амч түлэгдсэн юм уу? Юу яриад байгаа юм бэ? За болоо штэ. Чи ангийн сор охиныг ингэж хайрлаад тахт яах вэ? За болоо штэ. Наа нар одоо амьдрал нухлуулсан биш штэ. Өө манай хоёр чи зүгээр мөрөөрөө ажиллаа хийгээл явж шүү дээ. Харин тий. Аа тийм За, за, хоёулаа хэцүү явах ажил хийх юм. Ээ юу явах вэ? Вэж та. Юу 7 хоногийн дараа ангийн уулзалт болох гэж байгааг мэдсэн үү? Тийм үү? Тийм үү? Юунд нь санаа зовх үү? Ирээрээ заяо. Ялангуяа ангийн дарга ирнэ штэ. Ангийн дарга хүн байна да. За яах юм бэ? За ирээрээ бас амьдрал яаж болно штэ. Муу явж болно, зарим нь бас сайн явж болно тий. Тэ? Хамаагүй штэ. За найс нь байлаасаа л болох байх та. Аа бас ирүүл бас тэр өдрийн бас ангийн ярианы сэдэв шүү. Яана ингэтлээ афрэлах. За Баяртай. ингэтлээ галтаагаад тах. Эмхтэй өнөгчтэй ингэж хайрлах болтой. Хүмүүс бит хоёрыг мөнгө муутайдаа өөрсдөндөө анхаардаггүй гэж боддог гэж магадгүй. Гэхдээ бит хоёр өөрсдөндөө анхаарах сөхөөгүй өдөр шөнөгүй хөдөлмөрлсөн юм. За хараа. Яава. Яах юм бэ? Яач вэ та? Угаас илүү нарьсан авралтгүй болсон штэ. Юу яриад байгаа юм бэ? За яах юм бэ? Миний яар хоёулаа хэдэн дөрвөн ч гэсэн хаа юм тийм. Юу мөнгө чи юу мөнгө яриад байгаа юм бэ? Хоёулаа мөнгийг олохороо л нэг боллоо. Хадгалахаараа л нэг боллоо. Одоо зүгээр өөрсөндөө жоохон ч гэсэн зарцуулал та. Тэгээд ч би чамаа хүн амтнаар тэгж доромжлуулах гэж чамааг ингэж авч явах гэж авч суугаагүй заяа. Баялаа би ороод ир. Замны арт тэрүүгээр яваад юм үзчих. Сайн байна уу? Сайн байна уу? Моги shop. Тийм байна хаа. Сайн байна уу? Би Сайн байна хүнээс уу? сонсоод үргэлж ирлээ. Аа за. Нөгөө нэг хөвсөглөөс ярьдаг гоо сайхны бараа бөөнөр нь аавна гэдэг бизнес эрхлэгч үү? Үгүй. Нөгөө сэлэнгээс гоо сайхны бараа бөөнд нь авдаг бизнес эрхлэгч үү? Би хувь хүн. Би зүгээр их нэртэй юм авах гэж байна. Би танахаас ингээ жижиглэнгээр юм авч болно. Аа болно болно болно. Хувь хүн. Тий. Аа за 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 за. Ахаа гэсэн үг намайг сайн. Тий хаа. Ахаа? Тийм. Oh my god. Ахаа. Би чамаас дүү. Хаа би дөнгөж 25 настай шүү дээ. 25-аа. Тэр манай эхнэр бас 25 шүү дээ. Тэр үе. Oh my god. Яа. Үе юм биш. Тийм үү. Тийм биш. Яа амар итлүүлээ те. Яг надад чинь тийм болчиход байгаа. Манай 10 жилийн ангийн уулзалт 7 хоногийн дараа болох гэдэг байгаа байхгүй. За. Тэгээд бас энэ дээр асуудал үүсч ядна. Тэгээд 7 хоногийн дотор ерөөсөө л манай эхнэрийн нүрний арсыг л амар гоё болгоод өгөх тийм юм хэрэгтэй байна. Манай хурдан үр дүнгээ өгдөг. Байна. Байна. Тэр л аварч чад. Үзье хатгүй. Яа. Үзье. За. За наашир. За. Энэ. Манайх ер нь бүх бараагаа солонгосоос татдаг заяа. Тэр чи солонгосын одуудыг яагаад тийм хөгшөрөхгүй гоё арьстайгаа байгаад байдгийг мэдгүй. Аа. Энтэй холбоотой шүү дээ. Нүг ганц юм бүтээгдэхүүн юм. Энэ юу вэ? Энэ үү? Тий. Унцаа хаа. PDRN коллаген гэдэг. За. Солонгос олонний танилуд нь хүртэл өөрсдөө түрхдэг. Рекламддаг. Оо, тийм. Наач танай элэнгийн арьсыг аварна да. Энэ ахын дүү арьсны уян хатан чанарыг сайжруулна. Арьсыг нөхөн төлжүүлнэ. Сэвхнөөсөө тол барилгана. Арьсанд гүн чигшил өгнө. Нүсэд тал байрлах юм ээ. Сэвхний Юу юу багтсан байна? энэ ахын дүү эссенц, За. төөнөр, За. эмүүс, нүүрний тос, цовхны тос бүгдээрээ сет, Окей. set.com. За, за, Тий. за, за. Үй, энэ ашиг. За за хараа. Аа. Нөх их мөнгө гэдэг яах вэ? Зүгээр харин хідэн цариулах маск бодлооч. Аа, тийг аваа. Миний хоёр тийш яваад авчи заяа. За. Яхаад би тэгээд ямар үнэтэй юм? Манайх бүх бараанда 30-аас 40% хямдрал залцсан байгаа. Оо, за. Энэндээ бүр хой. Аа. 65% хямдрал залцсан байна. 65 хэд болсон юм? 870 мянгаас 290 мянга. Яагаад тийм амар юм дулцсан юм? Ха? Яагаад ингэ Одоо шинэ жил боллоо шүү дээ. За. Эмэгтэйчүүдийнхээ гоо сайхныг авраа л да. Оо, тийм дээ яхах. Хайрлал да Хэр эмэгтэйчүүдээ. хэр насныхаа эргэлж байна? Жинхэнэ ахын дүү 25-аас нэмэх 25-аас дээш насных. 25-аас дээш насныхан хэрэглэх юм бол хамгийн тохиромжтой. Окей. Тийм. Оях. Хай. Энийг чи ингэж хямдруулаад аваад зогсохгүй. За. Бэлэгтэй. За. Пептид уураг, За. ашигтай бактери, Оо. маскнууд. Энэ гурваас чи сонголтоо хийж болно. Авъя. Өгье. Аа. Тэгээ ахын дүү 100 хүн тутамд манайх 1 сая төгрөгийн энийг азтан шалгах болж байгаа. 100 хүн тутамд энийг авсан тохиолдолд 1 сая. Би бол байж Болно. болно тий. Дугаараар чи дэмгэлж. Авъя заяа. Нэрээ бүр яг бөбөө чин заяа бүр хогийн аригчин болсон. Худлаа худлаа. Тэр нэр тэр тэр Васко зоддог. Гэ чи хүн андуурцаа. Чи тэгээд их чи бүр галтайсан юм хов цонор юм авах юм байхгүй. Чи харуул хөөргийн нэг хог дүүдэг хүн шиг. Нэр юм. Нэрээ чи одоо ингээ гаруул юу яа заяа. Гүй хаа гүй. Одоо ороод ирэн заяа. Чи тэгэн зургийн дараад ангийн групп дээр тавьчих заяа. Намайг тавхаар нөгөө энэ хов жив хөөцөлтөнд одоо ховоод өөцөж чинь гэдэг нь шүү дээ. Чи тавиул итгэн шүү дээ заяа. Нэр юм уу? Нэрээ. Ээ чи хүн андуурсан. Чи тэр төгсөгчтэй групп дээр тавина шүү заяа. Манай ангийн дараа. Нэр юм уу? Нэрээ тэр хоёр бүр аимшиг юм болцсон. Нэрээ энэ одоо чи одоо За сайн байцгаана уу? Зүгээр л шүү дээ. Юу вэ? Сайн юу вэ? Юу вэ? За юу вэ? За дайггүй юу? За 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 за. Тодод бол яг дээр таарсан. Жохон Тийм шүү дээ. Та хоёр яатсан юм? Юу штэ. Чи зүгээр чи ариг зоддог үстэй чи одоо хэлээд тах. Чи дарамтлуулж амьдарч байгааг уйлаад хэлээч. Чи дээр нэг галтаацсан юу боб бор дээрээс нь сэвгдсэн хүн явсан ш чи. Баско чамг зоддог үстэй. Чи нөгөө дарамтлуулж амьдардаг уйлаад хэлээч. Юу амтаа юу яриад байгаа? Байж байгаа бай. Яг вэ би нөө нэг тодоттой жоох эвгүй таарсан Харин байхгүй. тийм. Тэр дээр чинь хоёр найз нөө яг а одоо нөө намраас өвөл рүү шилжинэ гээд сайхан аялчаад ирээгээд хайнаа саний арал марлаар явж байгаа. Наран түлхэчихгүй да. Тийм би өөр аим Тийм. би өөрөө амар эмзэг ярьстай байхгүй та. Тэгээд ингээд дараа цэцэрхэг болж амархан харалцдаг байхгүй. Зодноо. Тэгээ чи тэрэн дээр нь таарчихгүй юу та. Ийм байлгүй дээ. Тэрнээс юу солиот би юу гэж юм хөрөх гэдэг зодчих. Тийм шүү дээ. За нөгөө хэд чинь тэгээ яасан? Ангийнхан яасан. За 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 юу яасан? Би тэр нөгөө ангийн уулзалтыг зохион байгуулах комисс нь байна шүү дээ. Би тэр зохион байгуулж. За за ийшээ хурал тий юу тааш.